Заасан байцгаана уу та бүхний өнөөдөр ямар нэгэн айлтгая. За өнөөдөр Иран одоо Иракт болж байгаа үйл явдалтай холбоотой юм товчхон мэдээ бэлтгэлээ. За сүүлийн 7 хоног ялангуяа сүүлийн 2 хоног бол дэлхийн нийтийн анхаарлын цөмд орсон. За ийм халуун үйл явдлууд одоо өрнж байгааг бид бүхэн харж байна. За зарим сошиал медиаас харах юм бол бараг дэлхийн 3 дугаар дан үүсэж байгаа мэт бас ийм урамсгал үүсэж байгаа юм аа. За тийм учраас энэхүү болж өрнж буй үйл явдлуудын талаар товчхон тоо мэдээ бэлтгэж өөрийн байр суурийг та бүхэнтэй хуулцахаар шийдсэн юм аа. За мэдээ эхлэхээс өмнө Иран Америк хоёрын хоорондын бас харилцааны түүхийг товчхон ингэж санацгаая. За юуны юм энэ хоёр хоорондын зөрчил бол огт шин зүйл бол биш юм аа. Тийм учраас 1980 оноос хойш өнөө хүртэл ямар нэгэн дипломат харилцаагүй явж ирсэн. За үүний дээр 2018 онд Ираны одоо шашны үүдэгч оюун санааны үүдэгч гэдэг Аль Хаманим одоо гэдэг хүн Америкчуудтай шууд яриа харилцаа хийх хориглосон одоо ийм одоо хууль одоо зарлаг гаргасан байдгийн байна. За бид бүхэн мэдэн 1953 онд одоо Америкийн Тагнуулийн албаны шууд оролцоотойгоор За Иракийн тухайн үеийн засгийн газрыг одоо төлхөн унгааж төрийн эргэлт хийж за Америкийн талыг баримтлагч засгийн газрыг одоо эмхлэн байгуулсан байдаг. За нэгэн Америкийн талыг баримтлагч засгийн газар байгуулагдсан учраас Америк улс Ираныг одоо ойхт орнодох өөрийн түнш улс гэж одоо арчиж ирсэн байдаг юм аа. За харин 1979 онд одоо Ираны хувьсэл гарч улмаар одоо Америкийн талыг баримтлагч Засгийн газар одоо норон унснаар энэхүү тэмцэл одоо зөрчлийн түүх эхэлсэн гэж үздэг юм байна. За улмаар 1995 онд одоо Америк улс Иранд одоо худалдааны хориг тавьсан байсан. За энэхүү худалдааны хориг 2016 он хүртэл үргэлжилсэн байдаг. За 2016 онд Иран улс одоо цөмийн зөрчлийг одоо дэлгэрүүлэхгүй байх, хязгаарлах ийм гэрээнд нэгдсэний улмаас одоо Америк бодлогоо зөөлрүүлж улмаар одоо Иран тавьсан байсан худалдааны хоргоо цуслаад байсан. А гэтэл өнгөрсөн 2018 онд инкелекс Дональд Трамп одоо энэхүү цөмийн одоо гэрээнээс гарч байгаа мэдэгдэж улмаар урд нь одоо хүчин төгөлдөр байсан энэхүү худалдааны хоргийг одоо дахин сэргээгээд байгаа маа. За энэ дээр бас нэг сонирхолтой мэдээлэл та бүхэнд хуваалцах. 2016 он BBC агентлагаас юм судалгаа явуулсан юм байна. Тухайн судалгаа нь одоо Америкийн нэгдсэн улсын иргэд Ираныг одоо хэрхэн үздэг вэ гэсэн. За ийм судалгаа байжээ. За тухайн судалгаанд оролцсон хүмүүсийн одоо 5 орчим хувь нь одоо Ираныг одоо дэлхийн бусад орнуудтай нэгэн адил Америктай нөхөрсөг одоо харилцаатай байх ёстой гэж үздсэн болвол 87 орчим хувь нь Ираныг одоо дайсан буюу одоо сөргөлдөөч тал гэж хариулсан байх юм. За тэгвэл мөн адилхан одоо Ираны одоо Иран Пол гэдэг байгууллагын судалгаагаар мөн 2019 онд бас ийм судалгаа явуулсан байна Иранчуудын дунд. За тэгвэл Иранчуудын дунд явуулсан судалгаагаар Иранчуудын 13% нь Америкчуудыг нөхөр буюу одоо сайн хөрш байж болно гэж үзсэн болвол мөн 86% нь одоо Америкийг дайсан буюу сөргөлдөөч улс гэж бас хариулсан байх юм аа. За энэ судалгаа үнэн худал нь одоо л хамаагүй ахгүй хамгийн гол нь сонирн байх үүднээс энэхүү одоо судалгааны дүнг та бүхэнтэй хуваалцаж байна. За ямартай ч энэ хоёр орн одоо сайнгүй харилцаатай өнөөг одоо хурж ирсэн байдаг. За яг өнөөдөр үүсэж байгаа энэ хурцлын байдлын одоо гол нөлөөлсөн зүйл нь он гарахаас өмнө буюу 12 сарын 27-нд одоо Ираны засгийн газрын шууд дэмжлэгтэй үйл ажиллагаа явуулдаг зэвсэгт бүлэглэлүүд одоо Ирак дахь одоо цэргийн одоо баазууд руу довтолсон ийм одоо өдөө хатгах үйл ажиллагаа явуулж эхэлсэн байгаа. За үүний хариуд нь Америкийн нэгдсэн улс мэдээ зүгээр суугаагүй. 12 сарын 29-нд одоо Ираны дэмжлэгтэй зэвсэгт бүлэглэлүүд цохилд өгсөн байгаа маа. За энэ зэвсэгт бүлэглэлүүдэд цохилд өгсөн хариуд одоо Ираны дэмжлэгтэй зэвсэгт бүлэглэлүүд одоо Багдад дахь Америкийн элчин сайдын яманд одоо халдлага үлдсэн ийм явдал өрнөд байсан. За ингээд он гараад 1 сарын 3-нд одоо Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трампын шууд тушаалаар Иракийн одоо армийн гол хүн болох генерал Касем Саламани гэдэг үнийг одоо пуужингаар буудаж устгахснаар байдал одоо эрс хурцсан. За Ираны одоо шашны удирдагч Аль Хаманим гэдэг хүн одоо мэдэгдэл хийсэн. За тухайн мэдэгдэлтэй энэхүү одоо
Америкийн төрөнг гэлийн эсрэг одоо Иранчууд цус төшөө авалт хийх болно гэж зарласан байгаамаа. Улмаар 1 сарын 7-нд одоо Ираны парламент хуралдаж Америкийн нэгдсэн улсыг за дээр нь Пентагоны одоо бүх ажилчин албан хаагчид гэрээд ажилчдыг одоо террорист одоо байгууллагын тагсаалтанд оруулсан гэдэг зарласан байгаамаа. За та бүхэн бас харсан баг Ираны одоо парламентын гишүүд одоо уралдаан тахимд одоо цуглуурч Америкчуудад үхэл гэдэг одоо юм уриал оосон ашгарч байсан. За ийм төр зураг ажиглагдаж байгаа. За ингээд дэлхийн нийт бол Ираныг одоо ямар арга хэмжээ авахыг одоо анхааралтай ажиглаж байсан. Одоо цэргийн одоо болон бусад төрлийн одоо ямар нэгэн эрс шидэмгийн ийм хариул үзүүл магадгүй гэсэн хүлээлттэй байсан юм аа. За тэгвэл Иранчууд одоо дэлхийн нийтийн удаан хүлээлгэсэнгүү өчигдөр боёо 1 сарын 7-нд Вашингтон ДС хотын цагаар 5:30 минутын орчимд одоо Ирак дахь 2-3 цэргийн баазад ингээ пожингийн довтлого хийсэн ийм явдал болсон байгаа. За эдгээр Ирак дахь цэргийн баазуудад нь одоо Америкийн одоо армийн бий бүрэлдэхүүн байршдаг ийм цэргийн баазууд байгаа. За мэдээллийн хэсгүүдээр бол одоо маш олон тооны пожин одоо тухайн цэргийн баазуудад онилсан ийм пожингууд харуулсан гэдэг ийм мэдээлэл явж байгаа юм аа. За энэ боожингийн одоо хатлаг болсны дараагаар хүмүүсийн дунд одоо Twitter дээр ялангуяа дэлхийн 3-р дайн гэсэн одоо хэштег одоо маш тренд болж байлаа. Одоо дэлхийн одоо бүх улс орны дээргэд одоо дэлхийн 3-р дайн одоо үүсэх юм нөхцөл боллоо. Ийм үнэлт болсон байж магадгүй. Зарим одоо хүмүүс баг дэлхийн 3-р дайн эхэлсэн гэх мэтлэнгээр за ийм мэдээлэлэр үндсэндээ сүүлийн одоо нэг хоног одоо амсгалж байна. За өчигдөр байдал иймхүү уцтнал байдалтай олон нийтийн дунд юм төгссөн одоо уур амьсгал байх үед Америкийн гэлэгч өөрийн Twitter хуудаснаа нөхөө Ираны одоо довтлогоог Америкийн одоо зэргүүдийн эсрэг довтлого болсон. Хэдийн тийм боловч Америк одоо зэргүүдийн хувьд ямар нэгэн бие тохирол амссан зүйл байхгүй. Тийм учраас одоо бүх зүйл хэвэн байна. Энэ одоо Ираны довтлогын талаар байр сууриа маргааш өглөө одоо хэвлийн баг гурал зарлж илэрхийлнэ гэсэн ийм утгатай мэдээлэл хийсэн байсан юм аа. За энэ нь одоо үндсэндээ Америкийн нэгдсэн улс Ираны эсрэг явна нэгэн цэрэг дэвнүүлэлт явуулахгүй нэ гэдэгт иймэрхүү одоо мессеж болж ясан. За мөн ерөнхийлөгч Дональд Трампыг энэхүү жиргээгээр мэдээлэл хийхээс өмнө ч одоо Ираны тал бас ямар нэгэн одоо байдлыг хурцтгсан ийм үйл дахин одоо гаргахгүй одоо байдлыг намжмал байдал байх талд Ираны тал байх болно гэдэг бас мэдээлэл хийгээд өс юм аа. За ингээд өнөө өглөө бас гарсан мэдээллийн их суулжаас үзэх юм бол Ираны тал бас энэ хүү Пожингийн довтлог бас таамаглал сохор байдлаар хийгээгүй. Ираны тал бол Америкийн одоо цэрэг зэвсэг ямар нэгэн байдлаар одоо нөлөөлөхгүйгээр энэ хүү довтлог хийх ийм зорилготой байсан гэдэг нь одоо бол тодорхой болж байна. За энэ нь бол Америкийн нэгдсэн улстай цэрэг дайны байдлаар ямар нэгэн байдлаар зөрчилд орохгүй хариу цохилт одоо хүлээн авах ийм эсвэлээс бас зайлс хийсэн ийм алхам байжээ гэдэг нь одоо дэлхийн нийтээс ойлгож байгаа юм аа. За ингээд олон нийтийн анхаарал өнөө өглөө юнкелэгч Дональд Трампын хийх мэдээлэл рүү одоо хандсан одоо хүлээлттэй байсан. За Америкийн тал Ираны нөхөө одоо Пожингийн довтлогыг одоо хэрхэн одоо ойлгож ямар хариу үйлдвэрлэх вэ гэдэг нь одоо юнкелэгч Дональд Трампын одоо мэдээллээс хамаарах байсан. За гэсэн хэдий боловч одоо юнкелэгч Дональд Трампын өнөө өглөөний мэдээлэлд хийх энэ шийдвэр нь өчигдрийн одоо өөрийнх нь жиргээс баг тодорхой болсон байсан учраас зарим хүмүүсийн хувьд бол Трампын хэл хөгжмө тодорхой байсан юм аа. За ингээд Дональд Трамп бол энэ хүү Пожингийн довтлого хэдийгээр Америк нэгдсэн улсын эсрэг чиглэлсэн байсан боловч ямар нэгэн одоо Америкчуудын болон Ирак талаас ямар нэгэн хүн одоо амьны одоо газ ухраагүй гэдэг ийм мэдээлэл хэлсэн байгаа. За мөн Иракийн тал одоо энэ хөө байдлыг намжаах тал дээр байгаа. Тийм учраас одоо Америк нэгдсэн улс яв нэгэн цэрэг дайны хариу цохилт одоо үзүүлэхгүй гэдэг ийм мэдээлэл хийсэн байгаамаа. А хэдий тийм болоод энэ хөө үйлдэл нь одоо нэгэнт Америк нэгдсэн улсын эсрэг чиглэлсэн байсан тул одоо урд нь тавьдсан байсан эдийн засгийн хорог арга хэмжээгээ одоо илүү чангатгах ийм шийдвэрийг өнөөгдөө зарласан байна. За миний бодлоор Америкийн тал бол одоо Иракийн энэ хөө генералыг одоо устгах төлөвлөгөөгөө одоо НАТО болон Орос улбааны улс хятад замын ойрох дорн төрийн одоо холбоотон түншүүдтэй бол анхааруулж ингэж мэдэгдсэн байсан байж болох. За нэгэд энэ хөө одоо цэргийн одоо том хүчнүүд энэ хөө халлыг мэдчихсэн учраас Ираны одоо
нөхцөл байдал үүсгэхэд төвийг сахихтай ийм одоо байр суурь барих нь тодорхой байсан гэж харагдаж байна. За нэгэнт Ираны тал энэхүү одоо дэлхийн том том гол одоо улсуудын зүгээс ямар нэгэн дэмжлэг байхгүй тул ямар нэгэн одоо Америкийн одоо цэрэг армиг өөрөөр дуудсан ийм цэргийн үйл ажиллагаа явуулах юм тодорхой байсан. А гэсэн хэдий боловч за олон нийтэд болон өөрийнх нь ард түмэн болон дэлхийн нийтэд Иран улс зүгээр суухгүй гэдэг одоо мессеж өгөхийн тулд энэхүү Божингийн дотлог одоо хийсэн гэсэн ийм одоо логик харагдаж байна. За энэхүү Божингийн дотлогч нь одоо Америкд урд нь тоотсон ийм зүйл болон гэдгийг одоо мэдчихсэн гэсэн бас ийм төсөрг харагдаж байна. За ингээд товчхондоо ийм үйл явдал болсон. Одоогийн байдлаар ингээд Америкийн цус ямар нэгэн цэргийн үйл ажиллагаа явуулахын тодорхой болсон. За Иран улс мөн одоо энэхүү одоо хурцтмал байдлыг одоо дипломат аргаар одоо ярин хэлцээ маягаар шийдэх ийм одоо эрмэлзэлтэй байгаа гэдэг нь бас харагдаж байгаа юм аа. За ингээд дэлхийн нийт энэхүү Америк Ираны хоорондын зөрчлийг одоо амьсгаа даран чаган төгшөөртэй байдлаар хүлээж байх хооронд Ираны дотоод бас нэлээд одоо үйл явдлууд өрнж байсан. За түүний нэг нь одоо Америкийн Пуужинд амьрагдсан генералыг одоо оршуулах ёслол байлаа. За энэ ёслол ийм үеэр одоо Ираны ерөнхийлөгч болон Ираны шашны үүдэгч нь одоо үйлж байгаа. За ийм дүр зураг одоо маш содон байсан. За үүний зэрэгцээ мөн дээр дүрдсэн Ираны одоо парламентын гишүүд Америкчууд одоо үхэл гэсэн ийм лозунг одоо хашгирч байгаа. За эдгээр нь бол дэлхийн нийтэд болоо Иран бол нэлээд төрөвтэй ийм чийдэнгийн хариу үйлдэл үзүүл болно гэсэн ийм хүлээлтээ одоо үүсгэх нөхцөл болоод байсан юм аа. За мөн бас харамсалтай зүйл нь энэхүү генералын одоо оршуулганд хэд олон хүн одоо оролцсон. За маш их замраага байдал үүсний улмаас ба 50 гаруй хүн одоо олны хүлд гişигдэж ингэж амир өгдсөн бас юм харамсалтай зүйл болсон байгаа. За энэхүү шил жилээр дарсэн одоо төвшөөрт үйл явдлын зэрэгцээгээр одоо өнөөгөө Вашингтон ДС-ийн хотын цагаар өглөө эрт за Тегран хотоос хөөрч байсан Украины 176 зорчигчтой юм Боинг онгоц сүйрсэн юм асуудал болсон. За энэ харамсалтай ослын улмаас одоо онгоцсон байсан бүх хүн одоо амир өгдсөн байгаа маа. За энэ онгоцсонд одоо нийтдээ 176 зорчигч байсан гэж тоо гарсан байна. Энэ 176 зорчигчийн одоо Канадын 63 иргэн, Украины 11 иргэн, за Шведийн 10 иргэн, Афганистаны 4 хүн, за Германы 3 иргэн, за Британы бас 3 одоо ийм хүмүүс зорчиж явсан. Харамсалтай нь бүгд ээ одоо амьрөгдсөн ийм аимшигтай осол болсон. За энэхүү онгоцны осол мөн одоо удаан хугацааны маргаан дагуулсан одоо ийм үйл явдал одоо болж магадгүй байна. За үүний учир нь энэхүү сүрсэн онгоц бол нөгөө алдартай Боингийн 737 гэдэг онгоц байгаа. Энэ нь болоо Тэнгийн одоо соохтой үүний улмаас онгоц сүрсэн гэдэг одоо Боинг урд нь хөлөө зөвшөөрсөн байсан. За үүний улмаас одоо Ираны тал болон Украины тал энэхүү ослын болсны дараагаар энэхүү осол одоо Тэнгийн шилтгэнаас болжээ гэдэг одоо сал нэгтэй шихуу дүгнж байсан болвол Украины тал одоо төдөлгүй одоо байр суурь өөрчилж энэхүү осол нь одоо гадны нөлөөтэй байж болно. Тийм учраас энэхүү ослыг одоо мөрдөн шалгах шаардлагатай гэдэг ийм мэдээлэл хийгээд байсан юм аа. Харин хамгийн гол эргэлзээ төрүүлж маргаан дагуулж байгаа нэг зүйл нь Ираны тал энэхүү сүйрсэн Боинг онгоцны хар хайрцгийг одоо Боинг талд хүлээлгэж өгөхгүй гэдэг мэдээлэл гарсан нь одоо олон анхаарлыг эрс татж байгаа юм аа. За Ираны тал энэхүү одоо хар хайрцгийг өгөхгүй байх, шилжүүлэн өгөхгүй байх гэдэг шийдвэрээ юуг тайлбарлаж яах вэ гэхээр одоо барууны улсууд энэхүү онгоцны сүрлийг одоо мушхин гойгуулж улмаар одоо Ираны тал одоо буудан унгаасан гэдэг ийм байдлаар мушхин гойгуулж дэлхийн нийтэд одоо сөрөг шуурцтай явуул болцсохгүй гэдэг энэ эслээс одоо сэргийлэх үүднээс энэхүү хар хайрцгийг одоо Боинг буюу үйлдвэрлэгч талд хүлээлгэн өгөхгүй гэдэг ийм байр суурь илэрхийлж байгаа юм аа. За хэдийгээр Ираны тал ийм байр суурь илэрхийлсэн боловч дэлхийн нийт за сошиал ертөнцид ялангуяа энэхүү онгоцыг одоо Ираны одоо тал буудан угаасан байж болцсохгүй гэдэг ийм таамаг сэжиг маш их явж байгаа. А зарим сайтууд дээр мэдээлсэн одоо тавьсан зургуудаас үзэх юм бол бас сүрсэн онгоцны эд анги дээр бас Пуужингийн буюу сумны одоо тийм ор үлдсэн байж магадгүй ийм бас төв зэрэг ажиглагдаж байгаа. За энэ бол мэдээж мөрдөн шалгаж байгаа. Эцэслэн тогтоогддог байгаа ийм асуудал юм аа. За ингээд сүүлийн 2 хоног үндсэндээ олны одоо төвшөөрөг төрүүлсэн анхаарлыг татсан юм хөө чухал чухал үйл явдлууд шилжилээ дараа өрнөлөө.
За мөн Дайны хажуугаар дажин гихчээр өчтөр бас Иран, Афганистаны цааг нутгуудаар бас газар хөдлөлт болсон байгаа. За албан ёсны мэдээгээр 5.5 орчим одоо дээд тал нь тийм жижигэн одоо бүртгэгдсэн байгаамаа. За энэ хүү газар хөдлөлт нь бас Ираны одоо цөмийн одоо үйлдвэрийн одоо ойролцоо болсон гэсэн ийм мэдээлэл бас явж байна. За ингээд өнөөдрийн энэ тооч мэдээгээ одоо үгээр өндөрлж байна. Та бүхэн одоо мэдээд холбоотой санал зөвлөлөө имейлэр болон видеоны коммент хэсэгт бас бичиж үлдээгээрэй. За ингээд дараагийн дугаараар та бүхэнтэй дахин уулзах хүртэл түр баяртай.